За, сайн байцгаана уу, өдрийн мэнд хүргэе. За, би өнөөдөр ажилдаа орохоос өмнө ингээд цаг ашиглаад ингээд өглөөний цай ууж байна. За, энэ ингээд одоо өндөг тэ талх сосаж ингээд масло байна хөөрхөн. Тэгээ миний одоо аягүй дуртай ингээд бүр кофе маань байж байна. Тэгээ энэ дээр бүх юм одоо нэг удаагийн хаалга сэрээ нэг удаагийн. Энэ маань одоо юу гэсэн үг вэ гэхээр юу хэрэггүй юм байна л даа. Одоо аяга угаач хэрэггүй болсон юм шиг байгаа юм. Одоо чи сүүн гэтэл нэг удаагийн юм сүү. Тэгээ одоо энэ одоо бизнес бол ерөөсөө ингээд аль болохоор орон тоогоо хэмнээд тэ одоо яагаад одоо аяга угаач хэрэггүй болж байгаа бэ гэхээр ийм одоо сав ингээд нэг удаагийн сав ингэж хэрэглэчихээр аяга угаач хэрэггүй. А тэгэхээр энэ савныхаа мөнгийг бас энэ одоо төлбөртөө шингээсэн байгаа. Тэгээ миний өнөөдөр одоо авсан энэ хоол маань энэ өглөөний хоол маань нийлээд 8 доллар 50 цент болж байна. А үнийн хувьд бол би дажгүй бодож байна. Тэгээд одоо ямар ч гэсэн ингээд өглөөний хоолыг өөртөө гэж ярьдаг те. Ингээд сайн одоо өглөөний цай ууж байгаа тэгээд ажилдаа орондоо ингээд та бүхэндээ одоо өдрийг сайхан өнгөрүүлээрэй хэлэх байна даа. За, баярлалаа.